Харуу башогийн 11 дахь өдөр Тамаоши мөх оргил маань качигоши хийлээ. 11 дахь өдөр Мидори Фужиг Хатаке гомын мэхээр давснаар өнөөдөр качигоши хийж байна мөх оргил. Тамаоши мөх оргил маань энэ сарын башогийн 10 дахь өдрийн барилдаанд Нишикигийг ийнхүү Хатаке гомын мэхээр давснаар 7 дахь даваагаа хүртсэн. Харин 8 дахь өдөр Шотэг Ошидоши мэхээр ялснаар 6 дахь ялалтаа авсан. 7 дахь өдөр нь Майгаширогийн 5-аас барилдаж байгаа Ураг Ошидоши мэхээр давсан. 6 дахь өдөр Майгаширогийн 6-аас барилдаж байгаа Хирадоумиг Ошитаоши мэхээр ялж маш сайн амжилтыг үзүүлж чадсан. За, 4 дахь өдрийн барилдаанд одоогоор тэргүүлэгчдийн нэнд явж байгаа Такеру Фужиг Ошитаоши мэхээр ялж чадсан. За, Такеру Фужи бол 9-5 2 унаатай явж байгаа. Харин 3 дахь өдөр Хакуохог Ошидаши мэхээр ялж чадсан. Өвшөмө дэлгэр баярыг Ошидаши мэхээр ялснаар 2 дахь өдөр анхны даваагаа авсан.